авсан авсан суудлынхаа 3/1-ийг л төрийн алба гэж ихчлэн нийт. Тий, одоо жишээлбэл ингээд гоо бүр яг 80% нь ингээд төрийн алба хагшраар гараад ирээ. Тэг 3/1 болохын тулд бид нар айгүй болвол дахин сонгуул хийх асуудлууд нэлээд бий болж эхэлж магадгүй байгаа байхгүй юу? Энэ дээр чинь. Яг гэдэг бол олон олон улсууд ингээд дэвшэд гараад ирнэ шүү дээ, тийм үү? Тэг яаж зохицуулах уу? А? Гүгүү. Гүгүү тэгээд тэр чинь нөгөө одоо ингээд нээчихсэн шүү дээ, ажлаа хийгээд буцаагаад. 3/1 нь хийгээд нээж шүү дээ. Гүгүү 3/1 нь хийгээд нээчихэд нь шүү дээ. Гүгүү 3/1 нь одоо ажлаа давхар байж болох юм байна. Тэгэхээр хин нь ажлаа хийгээд хин нь ажлаа хийхгүй байх юм. За мөнхөцэд. Мөнхөцэд. Өнөөд нэр дэвшиж байгаа хүмүүс чинь давасрын гишүүн ээ. Бүгдээрээ ажилласаа чөлөөлөгдөж байгаа нэр дэвшин шүү дээ. Тий. Тэгээ хэнийг нь ялна гэдгийг хэн ч тааж мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр тэр бол тухайн утгын удирдлагын өөрсдийн ойлголт юуны л асуудал. Хэнийг буцааж томлох вэ гэдэг нь тухайн асуудлын орон нутгийн удирдлагын л асуудал шин. Хаана ирэх вэ гэж байгаа нь хэн нэг байгаа тэд нар л шийдэж шин. Жэ Батар